Эрүүл шүүд эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийн урьдчилсан сэргийлэх үйлчлэг, эмчлэн эрүүлжүүлэх тусламж үйлчлэгийг хувийн эвчлэлийн шүдний эмнэлэг үзүүлэх юм. За иймд эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын сонгон шалгуулалтанд тэнцсэн 199 эмнэлгийн нэг болох Баянсан Дент шүдний эмнэлэгт бид очсон юм. За тэгэхээр өнөөдрөөс эхлээд улсын хэмжээнд 199 хувийн эвчлэлийн за шүдний эмнэлгүүдээр 1-с 2-оос 6 настай хүүхдүүд 7 төрлийн эмчилгээ үйлчилгээг 60 мянган төгрөгөнд одоо багтаан авч үлдснийг нь эрүүл мэндийн даатгалаас хөнгөлөхөр болсон үйл ажиллагаа эхэлж байна. Тэгээд бид энэ үйл ажиллагаатай холбоотойгоор за дээрх шалгаруулалтанд орж тэнцсэн Баянсан Дент гэх эмнэлгээс бэлтгэсэн сурвалжлага та бүхэнд үзүүлье. 7 төрлийн үйлчлэгээ маань бол энэ нэг удаагийн 60 мянган төгрөгөндөө бүрэн хамрагдаж байгаагаар бол одоо их давуу талтай эцэгчүүдэд их таалагдсан үйл ажиллагаа явагдаж байгаа. Хөнгөлөгдөөгүй байх тул одоо энэ үйлчлэгээ одоо бүгд ороод хамгийн одоо дундаж минимумор отоход нэг 400-аас 500 мянган төгрөг. Ер нь энэ хөтөлбөрийн хүрээнд бид нарийн бас эмнэлэг дотроо зорж байгаа зорилго маань бол одоо эцэг эхчүүдтэй өөрсдөд намны хүндийн эрүүл ахуйн талаар хүүхдийнхаа шүдийг яаж арчлах талаар бол одоо өндөр боловсрол олгоё гэсэн зорилт тавиад ажиллаж байгаа. Тийм бид нар бол одоо хүлэн авах ресепшнтэйгээ одоо холбогдоод одоо цаг авч одоо үйлчлэгийг хөцөлж байгаа. Эцэгчүүдийн тухайд өмнө нь хүүхдийнхээ шүдийг эмчлүүлэх гэж багцаал 200 сая төгрөг зардаг байсан бол эрүүл шүд эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөр хэрэгжснээр 60 сая төгрөгт багтааж эмчлүүлэх боломж үрдсэнд баяртай байгаагаа хэлж байна. Одоо тэгэхээр 60 сая төгрөг эцэгчүүдээс гараад 7 төрлийн эмчилгээ үйлчлэгийг хийхээр болж байна л доо. Урд өмнө нь ер нь хүүхдээ эмнэлгээр дагуулж хахад эдийн засгийн хувьд ямар байв? Нилээн ер нь бол эмчилгээ хийлгээд байхад бол ер нь дор хаяж бол 300-аас 400 мянга ч юм уу тэрнээс дээш бол зардал гардаг ус. Одоо яг нөгөө зөвхөн 60 мянгаг өгөөд бүх шүдэнд нь эмчилгээ хийлгэхэд бол айгүй эцэг бидний хувьд бол дэж хэрэг үнэхээр сашаалтай байгаа. 2023 он хүртэл хэрэгжих үндэсний хөтөлбөрт 50 тэрбум төгрөг төсөвлөн төсөвт суулгасан бөгөөд энэ жил 2-оос 6 настангууд за ирэх онд 2-оос 12 насныудыг хамруулахаар төлөвлөж байгаа юм байна. За эрүүл мэндийн амнаас бага насны хүүхдүүдийн амны үндийн эмчилгээг хариуцж байгаа учраас за дээрх эмнэлгүүдийг сонгохдоо халдвар хамгааллын тэглэмийг гол шалгуур болгочээ. Тэгээд үндсэндээ 3/1 нь зөвхөн одоо тэр хувийн эрүүл мэндийн үндэсний байгууллагууд халдвар хамгааллын одоо асуудал хэр байна. Ариутглаа яаж хийх юм? Эмч мэрэгчлэнүүд маань одоо хэр одоо бэлтгэгдсэн мэрэгчлэн хүмүүс байгаа гэхмэчлэн эдгэрүүдийг бол үзэж хагаад гарсан байгаа. Тэгээд цаашдаа хэрэгждэй явцад бол эрүүл мэндийн наадах төрөгийн газар мэрэгжлийн хяналтын байгууллагууд энэ эрүүлшүүд эрүүл хөвгт үндэсний хөтөлбөрийн одоо ажлын албаныхан бол явцсан байнгын хяналтыг эрсдлийн үнэлгээг бол хийж ажиллана. Эрүүл шүд эрүүл хөвгт үндэсний хөтөлбөрийн хүрээнд эцэг эхчүүд 60 сая төгрөгт багтаан урьдчилан сэргийлэх үзлэг зөвлөгөө өгөх цоорлын эмчилгээ, сувгийн эмчилгээ, урьдчилан сэргийлэх болон эрдэсжүүлэх түрхлэг, шүд авалт зэрэг 7 төрлийн эмчилгээг шалгарсан 199 хувийн эмчлэгийн эмнэлэгт хэлэх юм. За эмнэлгүүдийн мэдээллийг эрүүл мэндийн яамны цахим сайт болон Facebook пэйж хуудаснаас нь дэлгэрэнгүй авах боломжтой байна.